Дараагийн 60 секундэд дэлхий дээр юу тохиолдох вэ? Та бүхэнд тань мэдгэн сонирхолтой дугаарыг хүргэж байна. 60 секунд дотор дэлхий дээр 250 хүүхэд шинээр төрдөг бол зөвхөн Энэтхэг улсад 50 хүүхэд төрдөг бөгөөд дэлхий дээр 150 хүн эсрэгээр нас орж, үүн дотор 6 хүүхэд өлмөн зөлмөн өсгөлөнгийн улмаас амь алддаг. 60 секунд дотор хүний зүрх 60-100 удаа цохилдог бөгөөд энэ нь дэлхий дээр 1 минутанд нийт 7.8 их найт зүрхний цохилт болдог гэсэн үг байна. 60 секунд дотор 83,300 хүн хин нэг нь шинээр дурладаг бол 116 хүн хормоо хийж үнтэй зэрэгцэн 4 газар хөдлөлт болдог байна. 60 секунд дотор 114 хүн шинэ байрлал руу нүүдэг бол 5.2 тонн хоол хүнсийг идэж 2.4 сая хогийг өвдөрлөж байдаг. Макдоналд түрүү хоолны газар дэлхий даяар 4,500 ширхэг бүүргэр зардаг бол 180,000 ширхэг амтд хүнсний зорилтоор хаа нэгтээ алагдж байна. 60 секунд дотор хүмүүс 680,000 кг ялгадс гаргаж байдаг бол 1.3 сая орчим маягаар кока-кола ууж байна. Холбооны мөрдөх төвчний өгдлөөс харахад зөвхөн Америкт 60 секунд дотор доод тал нэг хүн ямар нэгэн байдлаар халдлах төрцдөг, 2 хүн зам тээврийн ослоор амь алддаг байна. 60 секунд дотор 400 хүн Facebook чинээр бүртгүүлж байдаг бол 187 сая имейл бичигдэж, 400 цагийн бичлэг YouTube-д апплоуд хийгдэн 2.3 сая хайлт Google-д явагддаг. 60 секунд дотор Нагалактик 4000 км өргөсдөг бол эмгэн хумас 1.6 см замыг туулдаг байна. Дараагийн 1 минутанд 360,000 твит бичигдэж, Facebook-д 28 сая лайк дарагддаг. 390,000 аппликейшн гар утсанд татагддаг бол Facebook-ийн үнэлгч Марк Закерберг 1 минутанд дунджаар $40,000 ашиг олдог. 60 секунд дотор талайд 190 ширхэг махчин загас агнагддаг бол 11 сая хүн тамхи татаж байдаг. 65,000 торох түл ширгэлж 45,000 литр вино 1 сая ширхэг савтай цэвэр усыг ууж байна. 60 секунд дотор та 15-20 удаа нүдээ цавчдаг ба энэ нь сэрүүн байх амьдралынхаа 10% нүдээ наастай өнгөрөөдөг гэсэн үг. 12-20 удаа амьсгалж тархинд 48 хүртэлх тооны бодол төрдөг ба 41 сая биеийн эс хүч таны толгоон ус 0.2 мм-ээр ургадаг байна. 60 секунд дотор дэлхийн задгай сансарт 1800 км-ийг туулдаг бол 360 удаа цахилгаан цахиж байдаг. Сон бэлцэхүйн харин минутанд 4000 удаа талвчаа твдэг байна. Дараагийн 60 секунд дотор 84,000 хүн секс хийдэг ба хүний биед 6 сая орчим хими урвал явагддаг бол 55,000 ширхэг оймод тархигдж байна. Харин дараагийн 60 секундэд та манаас үгийг subscribe дарах гэж байгаа бөгөөд энэ хүртэл хамт байсанд баярлалаа.